Энэ нийтийн тээврээр одоо угаасаа үн төлбөргүй зорчдог байхгүй юу хүндэт донорууд. Тэгээд нэг ялангуяа нөгөө карта уншуулахад автобусанд чинь нөгөө баярлалаа гэж одоо уншдаг штеп. Хүндэт доноруудыг болохоор хүндэт донор гэж одоо уншдаг байхгүй юу. Тэгээ одоо мөрдөгдөж байгаа заалтыг уг нь энэ хуулиндаа дахиад одоо тэр хэвээр нь л үлдээсэн. Тэгээ энэ маань одоо яагаад ямар учраас хасагдаа явчихв? Би нөгөө сургалтыг л бодож ирсэн энэ ч нөгөө гурван зүйлийг нийлэнглөнгүүтээ одоо мөрдөгдөж байгаа энэ заалт одоо юу ятсан бах юм хасагдсан байгаа дах юм. Одоо угаасаа л одоо хүчин төгөлдөр явж байгаа л да. Хүндэт донорууд орон нутаг нийслэлд одоо үн төлбөргүй буюу нийтийн тээврээр зорчдог. Тэгээ эн чинь цөөхөн одоо хүмүүс байгаад байдаг. Угаасаа 50 ба түүнээс дээш удаа цусаа хандилж байгаа энэ хүмүүс чинь л одоо хүндэт донор болж байгаа шүү дээ. Тэрнээс над шиг одоо 2 ба түүнээс дээш өсмөл зүгээр л одоо донор гэдэг юм одоо давтамдч донор хуулиар юу гэсэн мэлээ. Тэгэд ийм байгаад байгаа. Тэгэхээр энэ асуудлыг нэг тодруулж өгөөч. Энэ яагаад одоо байгаа нөхцөл байдлыг дордуулсан нэг юм болчих шиг болох юм би сая анзаархад. За ажлын хэсгээс хэн хариулах вэ? За 5 номер. За Ариун зай гишүүний асуултанд хариулъя. За энэ нийтийн тээврээр одоо яг хүндэт донорууд буюу одоо нөгөө 30 удаа бүхэлдсээ 35-аас дээш удаа цус цусны бүрэлдэхүүнсгээ бэлгэсэн донорууд бол яг автобусанд бол үн төлбөргүй зорчиж байгаа. За энэ зохицуултууд бол одоо бид нар цусны төв одоо Улаанбаатар смарт карт компани тэгээд нийтийн тээврийн газартай ийм гурван гэрээ байгуулж улаан залбаа нэглэлтэй ингээд ийм гэрээнүүд байгуулагдсны үндсэн дээр одоо зохицуулт нь явж байгаа. Гэхдээ энэ нөгөө улс даяар бас үйлчлдэг зөвхөн нийслэлийн хүрээнд дээр ингэж бас яг энэ одоо хөнгөлөлт үйлчлэгээнүүд явагдаж байгаа. Тэгэхээр энэ байдлаараа зохицуулах боломжтой гэдэг ийм саналыг өгсөний дагууд нь бол энэ дээр одоо яг одоо тухайлан зааж өгөөг байгаа энэ заалт дээр. Одоо журмаар зохицуулаад явж байгаа л гэсэн үг. За Ариун зай гишүүн тодруулъя. Яг нөгөө нийслэлээс дэмжээгүй санал ирсэн учраас үнийг одоо хассан юма гэсэн мэдээллийг сая авлаа л да. Тэгэхээр нөгөө хот хоорондын тээврийн асуудлыг огт яриаггүй шүү дээ. Нийслэл таслал аймгийн төвийн нийтийн тээврийн хэрэгсэл буюу одоо таксинаас бусад тийм ээ орон нутгийн харьяал харгалзахгүй тэндэл одоо томоохон одоо аймгийн төв байлаа гэхэд чинь тийм ээ одоо дархан орхон хаана гэдгийг тэнд одоо нийтийн тээвэр явж байгаа бол тэндээ бас үйлчлүүлэх ийм асуудал шүү дээ. Тэгээд энэ хүндэт доноруудаа одоогийн байдлаар автобусын дотор явж байгаа хүн болгон хүндэт донор гэж одоо хэлэхэд уг нь бүгдээрээ хараад бас тэр чинь нэг усны бас алдаршуулж байгаа нэг асуудал мөн байхгүй юу. Тэгээ энийг маань л одоо битгий болиулж өгөөч л гэж би хүсэх гээд байгаа. Энд чинь нөгөө ядаж одоо ингэснээр одоо нийтийн тээвэр маань дампуурчихгүй хэлэхгүй дээ тий. Нэг цөөхөн хідэн хүн байгаа шүү дээ. Гэсэн л ийм санаатай байна. Тэгэхээр энийг найруулгаар юм уу эсвэл одоо яаж одоо битгий энэ нь одоо байхгүй болоосоо гэдгийг л одоо баталгаажуулах ийм одоо заалт хэрэгтэй шүү гэдгийг хэлэх гэсэн юм аа. Баярлалаа. Энэ Ариун зай гишүүний хэлээд байгаа санал чухал шүү. Тэ. Тэгээд чи одоо тэр нийтийн тээврийн орлого тэгтлэх нөлөөлөхгүй шүү дээ. Тэгээ энэ бодлогын юм том юм явж байхад энэ байдаг зүйлийг бас хасч болохгүй л дээ. Тэгээ энийг одоо өөрчлөн найруулах байдлаар эцсийн үгүй юу найруулгын дараа нь. За юу яж ган хулаг гишүүн